난이도 누가 어었습니다. 이게 할복지 못해. 또 나도 시리얼 이런 두고래 된다. 이게 임 시리얼 와. 저거 인기지. 허덕 저거. 또 시리얼 그래서 하는. 되게 시리얼 가라로 줘. 가라로 줘. 네 뜨는 저 흘러래 줘. 자 자. 어떤 인기 너 신금 막다 진짜 가라 말인데 나한테 아무 먹을 도 없고. 그때는 인기 거의. 사화스 ч 세레게스 ч 인게 거의 헐치도 갖고 하잖아. 되게 다 зурхтсан чиний гар ядчих. Тэгэл даа карантин дээр ингээд амаг юм аа ингээд заваад. Юус талхыг хэд бол зөвхөн нэг гар л хэрэгтэй. Зуурхаад бүх юм. Нөгөө гар бол шаардлага байхгүй. Яг таасан тийм үү? Тэгэхгүй тийм зөөлхөн шинхэн гурил болно заяо. Амар тийм ялцгаа бол болохгүй. За ингээд За одоо нөгөө нэг давсаа хийн штэ зөмөрөө. За ингээд 24 грамм давснаа сайхан дээрээс нь хийгээд өгчих. Тэгээд зуурхад нөгөө нэг дороожны чинь нөгөө хөлтөнд нэг нөлөөлдөг байхгүй. За ингээд ерөнхийдөө нэг юм зуурхад чиж байгаа штэ. Тийм байх. Ингээд. За тэгвэл одоо гараараа зурж болно штэ. Ингээд сайхан. За талхайг бол зуурхтаа бас их бас учир зэн чинь байна. Одоо нэг гурила зуурна гэж ярьдэн шүү дээ. Маш сайн зурж. Эхлээд бид нар талхаа их сайн зурж өгөх хэрэгтэй. Ингээд тавьчих. За ингээд ийм ногоон туяатайгаа олчиж байгаа шүү дээ. Яг нөгөө нэг ногоон цайны юм шүү дээ. Тэгэхээр бас яг бэлэн болоход бас нэг ногоон. Тэгнь тэгнь. Их гоё ногоон бол. Тэгээ энийхээ одоо ногоон цайгаа хэрэх одоо яадгийн их юмэр байгаа тэргүүрээ ихгүй бас нэг хитрхи их хэчил бас онцгүй болчихно. За бид нар тэгээд талхаа ер нь болцоод гой тоостолно. Сарымстай оливын тоостой баг зэргийн шорж гүнөртэй гой шараад. Тэгэл плавтайгаа гэдэгт янзын сайхан да. Ер нь тэгс одоо ингээд ногоон цай ингээд хийгээд ногоон болгочихлоо шүү дээ. Арай өөр нэг тим юм хийгээд бас нэг өөр өнгийн юм оруулаад тийм өөр өөртөө. Вэ болно болно. Шар болоотой талах гэж үе хийдий. Тэгээд одоо юу гэдэг вэ? Улаан манжингийн шүүстэй гэж бодлоо яаж яах вэ? Тэгээд томаттай хийдгийг шаргал өнгөрүүлээд янз янз ногоотой хийж болно. За ингээд одоо нөгөө гарын дээр чи нөгөө гурил наалтх нь бага байгаа ус тарж гинэ. Миний гар гайгүй байгаа ус тий. Тэнгүүд нэг талаас нь барьжгаад сайн ингэж хийх хэрэгтэй. Харж гинэ. Ингэж нэг явах гэдэг нь яврах гэдэг лөө. Сайн эвлэх юм үү? Тий. Ингэжээс нөгөө талах чи анханасаа сайн гоё болдгох. Дараа нь оролт моролт хийсэн чинь энэ тэнд нэгэл хойроо горил морил явцсан. Биш гоё, үйлдвэрийн юм шиг гоё болох хэрэгтэй. Харж байгаа нэг талаас нь ингээл аваад. Тийм байх. Ингээл. Ингээл зарим нэг хүмүүс ч ер нь хоёр гараараа зурчдаг шүү дээ. Ер нь нэг гараараа. Ганц гараа багтлан гал. Тэгээ ингээд анх нэг 5 минут нэг сайн зураад өгцөн бахад гурил чих гоё хөвлөрөөд түүн харж байна уу? Тийм байх. Одоо ингээд багцалчих واخгүй яг гоё. Тийм, гонцоо болгоол. Тэгвэл энэ чинээс дахиж ингэж хэлтэл. Ингээл. Зя. Хний зуургийг бас сайн зуурж. Тий, юу н анханаас нь сайн их. За ингээд одоо чинь би чамаа тгий штт. За. Миний хувь яач. Талхаа одр мөнгө өглөө. Чи ихдүр ороод очрлоо, бичүүлэл ирж байгаа орчин биш амар готлох ийцэн байж байгаа хэрэг. Юу энэ Франц талах болох багет магет. Өөрөө юм штт багет. Дараагийн удаа би багет хийж үзүүлээ заяа. Багет та. Яг нэг гоо Франц багет гэхэл юм ортоорт гадныхан юм хатуу дотроо их гоё зөөлхөн. Тэрийг би хийж үгүй. Заавал тийг дэлгүүрээс аваад тах шаардлага байхгүй. Нэг үнтэй талхыг тэгэл одоо юу гэдэг. Одоо энэ санхүүгийн амлалтаа байгаа үед өөртөө гэртээ гоё гурлаа сонгож аваад хямдхан материалаар багет бол бүр хямдхан тус. Тий. Тэгэл хийчих штэ ер нь асуудал байхгүй штэ. Би өнөөдөр энийг чи сууч авч байгаа. За ингээд дараа нь зүсдгий. Тэгээ хардаг аахгүй. За би юу н холхины зурсан байна уу? Гүү байна уу? Юу хэдэ ингээ сайн харангуут. За энд нэг хардаа. Ингээл хоороо гөрлмөл байж байгаа чинь харж байна уу? Энэ бол юуээсээ буруу гэсэн үг. Ийм байхгүй болтол нь хэрэгтэй. Хэрэв одоо юу гэдэг гэр бүлдээ санаа гаргаад нэг гой талах гэж байгаа. Зүгээр гурилтад ингээ хийсэн чинь ядгаагүй л дээ. Гой болно. Гэхдээ юу хэдэ тийм байхгүй болтол нь зуураад өгвөл гой болтол واخгүй. Тийм байна. Сайн зурх хандлаа. Тэгээ юу н их талахыг бол эхлээд 5000 зурхлын үүрэгтэй жоохон Одоо юу гэдэг ядаргаатай гэж ярьдэн шүү дээ. Тийм асуудал. Бусд нь л гайгүй. Бас нэг дэвс хараад
нэг хүмүүс нэг одоо нэг гамбасан дээр тавьчихлаа дээрээс нь төвхөн бүтээгээл амраана гэж ярьдсан шүү. А тэгэж амраана. Хөөлгөн шүү дээ энэ чинь. За ингэ чинь. Одоо ингэ би танаа үзүүлэх гээд авах. Ингээд зурхлаар ага буруу авахгүй нараа. Ингээд бөөрөнг кивэр ингээд яваад авахгүй. Ингээд нөгөө нэг зурагддаг байхгүй. Тэгтээ нөгөө ингэж зурдаг чи айгүй сайн байхгүй. Харснаа. Тэггүй дээр чи ингээд нэг залхуураад ингээд хэдэн шүү дээ. Тийм биш. За. За дахиад үзэн шүү. За одоо ингэ харъя. За ингэ цэвэрхэн болчихж байгаа юм шүү дээ, тийм ээ. Тийм баахгүй болчихж байгаа шүү дээ. За болсон байх гэж үзнэ. Тэнгуутаа энийгаа яг гоо маст орчтой гар мартын наалддаг байхгүй гар марчин гоо цэвэрхэн байгаа шүү дээ, тийм ээ. За энийгаа ингэдэ юу ачна? Нөгөө зуурсан гурилныхаа юм төр хийгээд дээрээс нь галгарууд ч юм уу, тавх ч юм уу, тий? Таг ч юм уу тавиад цонхны гоо наран дээр ингэ болчих. За энэ оронд нэг плаваа зөмөр хийчих шүү дээ. Зоомчдо ямар ямар материал байна? За их янз янзын материал байна доо. Тэгэхээр би сая нөгөө гурил зурсан гараараа одоо угаагаад тахнаад шаарлаг байхгүй. Ингээд орчих шүү. Зя. За надад одоо маслах юм хэрэггүй ээ. За энэ зүйл нэрийг шинээр хийчих. За хоёулаа плаваа хийлээ. За хамгийн эхлээд юу яах вэ гэхээр бид ногоонуудаас эхэлж янзлаа. За надад нэг сайхан луунгууд байна. 3 шиг луун. Юу нэ хэд үний порцтой хоол вэ? За би бол одоо нэг 8-10 үний порцор хоол хийх гэж байна. Тэрний яал 1 2 3 4 5 6 7 8 да яг 10 л байгаа гэж тий. 10 хориулж байна. Тий. За 3 шиг том луун. 2 шиг чинжүү, баг зэргийн ян шүү. За тэгээд цагаанга, халуун чинжүү, сонгон, сармис. За сармис надад хөрчин байгаа. За тэгээд нөө гол амтлагчнуудаа зөмөр хийн. За тэгээ сайхан хоньны гой байна. За. За энэ тэгээд би бол энийг угаацсан байгаа. Тэгтээ яг дахиад юу нь арилгах чи хэлсэн. За тэгээд энэ жижигэн жижигэн хэрчиж болон заяо. За. Талхуур би бол талхуур гэдэг нь үнэхээр одоо нэг ингээд нэг нэгээр нь ингээд тэгтээ хэрчүүл хэрчсэн шиг хэрчих хэрэгтэй байхгүй юу? Цагаан будаа шиг хэлбэртэй байх хэрэгтэй байхгүй юу? Луун нөрөө. Ингээд жагаал одоо ингээд. Би бол тэхгүй зөө ядаргаа. Оо юм яах вэ? Ха? Оо юм яах вэ? Яад гэвэ? Ургадаг. Хаалт дээр яах вэ? А хаалт дээр үү? Хаалт дээр луунгийн амт болохгүй. Яг юу асуугаад байна? Эе энэ л тав. Юу асуугаад байна? Өөрийнхөө юу юм бэ? Ямар ач тустай юм бэ гэж юу? За баг тэр талаас нь ч үеж болно. Одоо нэг гонгийн шүүсний төрөл. За тий. Одоо хаалт дээр юу нэг ямар шоухан амтыг юм яг уруулах. Гон чуулын бас нэг аюулгүй юм бас чихэрлэг шүү дээ. За. За чи лувн яат юм бэ асуулаа. Би хариулъя. Дуун 1 дугаарт шаронг оруулна. 2 дугаарт аа мэн дүмэр их баялаг. За тэгээ ялангуяа одоо энэ өсвөр насны хүүхдүүд ерөнхийдөө байнга хоолнд хийж өгч байгаа ихтэй. Дуун одоо чанах тусна витамин их гардаг. Ян зэн зэн ногоонууд байна л да. Одоо чанах тусна витамин алддаг, одоо юу гэдэг чанах тусна чангардаг ч юм уу те. Тэгэхээр дуунгийн ерөнхийдөө түүхээр нийцсэн чанж ийцсэн хоёр нь бол нэг зарчим ялгаа бол байдгүй. А тэгээд хүнсэнд бас түгээмэл хэрэглэж болдог. А хүнсний ногоонууд нэг тийм л байна да. Чи ид үзэх үү амсах үү? Лун. А хөө шорж гинсэн тийм амт. За. За ингээд лун чим бол тэр нөгөө нэг уртурт байгаа юм зүтэй. Ингээд жижиглээд өгч болох юм байна дахиад. Харсна. Юу даа залхуураад ингэж хийгээд байгаа шүү дээ. Гэтэ бас ингэчүүд бас илүү амар юм байна шүү дээ. Аа амар амар. Хурдан баг. Тийм. Гэхдээ түрүүн яг шиг нэр яг ингэ сахан сахан ирдэж байгаа юм жижиглэн бас маш их. Тийм. За тийм. Хоолыг юу хийхтэй яг гоо кафта сэтгэлөөсөө хэрэгтэй. Аа залхуураад нэг юм ажлын дарамт гэж ойлгоод тий. Йоо за өнөөдөр ямар хоол хийнэ. Нөгөө нэг юм чи орж яваас юугаар нэх юм болоо. Тэгж бол хийвэл хоол гой болдгоо. Цаад идсэн үндээ ч гэсэн одоо баг хор болдог гэж ярьдیں۔ Угаасаа нөгөө хүн хоол хийхдээ өөрийнхөө нөгөө хүсэл энерг одоо бүх юм чинь жоохон ойр жоохон ном уншсан бэ. Бүх юм чинь усны материалс бүтдэм байж тээ.
Тэнгуудаа эн чинь нөгөө хүний хүсэл мөсөл бүх хүн чинь өөрөө бас усны материал тийм одоо юу гэдэг нь кодлогдоод ингээд таандаа ингээд айгүй холбоотой байдаг гэж байна. Айгүй аз жаргалтай үедээ хоол ивэл эдсүүн нь аз жаргалтай мэдрэмж төрдөг. Уур уцаартай одоо гашуудтай хэвэл нөгөө хүн хоолыг эдсэн ч гэсэн бас тиймэрхүү мэдрэмж төрдөг гэж японод их ярьдیں۔ Ямар ном үзсэн? Би ч гэсэн уншил. Ном биш ээ, кино үзсэн. Рамен гол гэж юугаар үзээрэй ютубер хайгаа трейлер үзээрэй зөө. Нэг гадаад хүүхэн Японд ч тийм гомингийн хоолны газар очдог. Тэр яг нэг хол юм ярьчлаа. Зя юу яана? Билетка асаасан. Эхлээд энийг шарар тавьчих. Э талх бол зур ингээл хэч. За тэнгуут оливын тос. За ахиухан тос ерөнхийдөө ихээ ойл гоё гэдэг. Бид оливын тос ургамлын тос хоёрыг ерөнхийдөө холиод ер нь хийчтэй. За ингэч. За тэгээд харимс хэрэгтэй надаа. Стандарт масэл сөнгөнтэй боллоо. Zilnic o linguriță de ulei extra virgin Costa d'Oro te ajută să te menții în formă și să trăiești mai sănătos. Bogat în vitamine și antioxidanți esențiali pentru o viață sănătoasă, uleiul de măsline extra virgin Costa d'Oro este natural și ușor, datorită tehnicii de presare la rece. Acum, în cea mai apetisantă formă, Costa d'Oro, o linguriță de sănătate în fiecare zi. Баян шүү аж ахуйн бүтээгдэхүүн амин димээр баян. Бута като Монголчуудын эрүүл амьдар Баян Батарга Монгол төмний насан туршийн хэрэгдээ Монгол үрэл. Сонгонтой боллоо.